Улаанбаатар Аделейд хотод нутаг дэвсгэрийн хэмжээ хүн амын тоогоороо бараг адилхан. Унадаг дугуйн замтай болохыг мөрөөдөж байгаа Улаанбаатар хотын иргэний хувьд энд ирээд хүссэн газар руугаа унадаг дугуй унаад явах замтай дид бүтцтэй байгааг хараад харьцуулахгүй байхын аргагүй байлаа. Ингээд загсахгүй Аделейд хотод амьдарч байгаа хин ч гэсэн үнэгүй унадаг дугуй аваад унаж болдог ийм үйлчлэгээ байгааг нь хараад үнэхээр гайхсан. Аделейд хотод гэхэд ийм 23 үйлчлэгээний цэг байдаг юм байна. Өмнөд Австралийн Аделейд хот 9 жилийн өмнөөс иргэдэд үнэгүй унадаг дугуйгаар үйлчилж эхэлжээ. Жил бүрийн төсөвт хотын төсвөөс энэ үйлчлэгээнд зориулж 150 мянган австрал доллар төлдөг юм байна. Унадаг дугуйн замыг шинээр нэмж иргэдэд дугуй унах боломжийг аль болох их байлгаснараа агарын бохирдлогүй байх замын төвчрөлд санаа зовохгүй гээд олон сан эрг талыг бид хардгаа. Одоо бид машин замаас унадаг дугуйн замыг тусгаарлаж дугуйчдад илүү аюулгүй байдлыг бүрдүүлэхээр ажиллаж байгаа. Хотын байнгын оршин суугч биш байсан ч гэсэн та олон улсын паспортаа үлдээгээд бүхэн өдрийн турш дугуй аваад унаж болдог. Өдийн 12 гихтэл ихэнх дугуй аль хэдийн эзнээ олчихдаг юм байна лээ. Та бичиг баримтаа аваад ирэхэд л асуудалгүй дугуйтаа болчихно. Ялангуяа амралтын өдрүүдэд манахаас хүмүүс их ирж дугуй авдаг юм аа. Байгалийн сайхныг харангаа дугуй унаад явах надад сайхан мэдрэмж төрүүлдэг. Би машин унадгүй жолоодч чадахгүй. Аделейд хотод жил ирэх бүр унадаг дугуйн зам шинээр нэмж баригцаар байгаа юм байна. Өдөр бүхийн хотод 10 мянган хүн дугуй унадаг гинэ. Хотын нутаг дэвсгэрийн хэмжээ хүн амын тоо нь манай хоттой адилхан мөртлөө ямар ч төвжрөлгүй байдгийн нэг шалтгаан нь ердөө л энэ байлаа.